Нөхөр амар төвшөндөө нартад ирсэн баяр өдрийн мэндийг хүргье гэж гэргийн наран туяа охин ануужин хөө баяр жавхлан мөнгө жавхлан нараас нь гэсэн хүндэтгэл байна уу? Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэнд хүргэе. Сайхан үлчиж байна уу? Оо, сайхан үлдсэн үү? Амар төвшин мөн үү? Аа, мөн. За, танд өнөөдөр ингэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зэйг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргье. За, баярлалаа. За, гэнти бэлэг сэтгэлийн цацал удастаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Таны энэ сайхан баяр өдөр зориулсан баярын бэлэг мэндчилгээ биднээр дамжуулагдан танд минь ирсэн байна. Хаанаас хинээс илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Аа, байхгүй байна. За, учирч надтай хорвоог туулахаар хань минь чи өнөөдөр мэндэлжээ. Уярлын инэл хорвоог хайртай чамдан хайрээ тэглээр дүүргэн байж бэлэгдээ. Хань минь хайр минь халамж минь халуун зүрхний уярл хамаг л амьдралын наран болсон чамда хамаг бүхнээс илүү хайртай юм шүү. Ханыгаа уурлуулж ондоож байсан бол уучлж өршөө. Чи минь миний амьдралын дэндүү эрхэм дэнгэрлэг жавхаа юм шүү. Тэгээс бүгдийг эхэлж сайнтай мунтай бүх цаг үеийг хамтдаа туулж ирсэн багаргалд сайн хань сайхан аав чамдаа дэндүү ихээр хайртай шүү. Энэ хорвоогийн хамгийн сайн хань бол миний хань. Энэ сайхан хорвоогийн хамгийн сайхан хань миний хань. Энэ сайхан хорвоогийн хамгийн сайн аав бол чи минь юм шүү. Үргэлж чамдан хэлж чаддаггүй ч гэсэн чи минь хамгийн мундаг юм шүү. Эрүүлэн саруул сайхан бүхнийг чамдаа өрөөй. Уурлуулж ондоож байсан бол уучлаарай. Дэндүү ихээр хайртай шүү. Тэнгэрлэг бахархал эргүн чамдаа гэж хүндэт гисэн гэргийн наран туягаас нь мөн хэмэрлэг тэнгэрлэг цог золбоо энэ л амьдралыг минь бэлгэлсэн амьд бурхан аавда дэндүү ихээр хайртай аава төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Таны минь үйлс бүхэн дандаа дэгш сайхан байж биелэг болдгоё гэж таны үргэлжлэл хайртай охин ануужин хүү баяр жавхлан мөнгө жавхлан нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. Оо, за, за. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай гэргийдээ хөөхөн өрсдөө зориулан хэлэх сэтгэлийнх нүгийг энэ л мөчөд сонсъё. Аа, одоо хантаа хүүхдүүдтэй маш их хайртай шүү гэж хэлээ да. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун заслыг танд минь хүндэтгэн дээдлэн зориулсан байна. Төрсөн өдрийн баярыг болгож бэлэг болгож. Тэгэхээр та минь уцаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Аа, баярлалаа. За, гэрт минь нөмөр, гарт минь дүшиг, нэрэнд минь чимэг нэгэн биений минь үнэн чхан чамдаа дэндүү ихээр хайртай юм шүү. Эрг сайхныг ярьсан, эрч хүчээр цэнгэлдэг, эрхэм сайхан бахаргал чамдаа нар торвоод мэндэлсэн баяр өдрийн мэндийг хүргэе. Бодол игцэд сэтгэл ундахад бос гоодордог шидтэн хань минь бусдыг их сэтгэл чинь буцааж болмооргүй их байдаг шүү. Эрүүл байж биян бодоорой. Эргэж хараад өөрийнхөө хайрлаарай. Энэрэнгүй сайхан бахаргал эрхэн шиг эрхэн ханиараа дандаа гойж багаргаж явдаг шүү. Ханиа төрсөн өдрийн баярын мэндийг гэр бүлээс нь хайртай ханьда аавдан уламжлая. Хоррол тонтой гэрмэн чимэг хорвоод ганцхан хань минь дээ. Гэрэлт нарны цацраг шиг инээж гэгэн сэтгэлтэй хайр минь дээ. Хайр хайрандаа дэлгэрч хансида хагцсан саламгүй мөнхөд амьдрий. Үн заяага тэгшлэн жаргида Бурхнаас хайрлсан амьдрал минь. Ариун голон тэнэндэн эрдэн амгалан дүлгөн хань минь дээ. Ганцхан насны үрдийн хань гандж хагасрахгүй хайр минь дээ. Хайр хайрандаа дэлгэрч хансида хагцсан саламгүй мөнхөд амьдрий. Буян заяага тэгшлэн жаргида Бурхнаас хайрлсан амьдрал минь. Ханы минь өссөн биенэ эрүүл. Эргэлсэн ажилдаа манлайлж, асаасан галынхын төл бадамлан төрөлзөж, амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр халигж байг. Сансан бүхэндэн хөрж сарвайсан болгонон атгаарай ханамин омголон занган орхин гээж, олдсон учирлаа нандин чухалчилж, үлдсэн амьдралаа бидэндээ даатгасан ч үүрсэн ачаа нь надаас илүү. Үгийн эхэнд ханиа магтсан, үрсийнхэн төлөө өөрийгөө умардсан, сайхан бурлуудаа санан битгсэн ч санаа алдах дааж бусдаас нуусан. Өөр баясгал нь нүдэн дэлхэн хөнгөн гүнэг нь тэртээ хүнд хайр халамж харцсан дан шингээсэн хангар сайхан ухаан төгөлдөр бахаргал миний л ханимаа. Үзэсгэлэнд үзэгвийн нөхөр болон учирч ухарч биш урагшлан дайрах, унаж биш босч тэмцэх, уурлаж биш ухаарч амьдрах тэнгэрлэг жавхаа танд төрсөн өдрийн баярын минь төргий. Түүхт Монголын жирийн дайчин, түшиг ханийн сэтгэлийн галчин, тоонот гэрийн тулга багна, тэврэх хөрсийн хангар аав билээ. Хайртай ханда дэндүү хязгааргүй хайртай хүндэтгсэн гэргий болон эрхэмсэг үргэлжлэл үрсээс нь дээдлэн эрхэмлэн зориуллаа. Эрхэм сайхан гэгэн жаргалын өрлөгийг эрхэм дэлгэр жаргал бүхний дээд багдлаар тэнгэн халигж, дэлгэрэн мандаж, дэвжин дэлгэрч, дээшлэн цалигж байг. Ах амьдрал нь аз жаргалтай үйлс бүтээл нь дэлгэр бүтэмжтэй дэгш тэм байг. Алдаг үрээ эхлүүлэн наацсан аав ээжийн өрөөл билээ. Өгөр сэтгэлтэй миний л амраг хүн мөнхийн хайр минь дээ. Хайр хайрандаа дэлгэрч хансидаа хагцсан саламгүй мөнхөд амьдрий. Буян заяага тэгшлэн жаргая. Бурхнаас хайрлсан амьдралаа минь. Хайр хайрандаа дэлгэрч хансидаа хагцсан саламгүй мөнхөд амьдрий. Буян заяага тэгшлэн жаргая. Бурхнаас хайрлсан амьдрал минь. Бурхнаас хайрлсан амьдрал минь. За тэгээ сайн сайхан бүхний дээдэг эрхэмлэн хүндэтгэн байж хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа та. Баяртай. За баярлалаа, баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн барьсан гэгээлэг наран гэргээд нь хэгэлэг өргөжлөл өрсөд нь энэ ертөнцийн дэгш танин жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн байж хүсье.